Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Бэ Батэрд нь ил эн хамглан араас 2020 оны 5 дугаар сарын 4-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн хүмүнлэг боловсралыг дэмжих тухай хуулийн төслийг хилцэх асуудлыг боловсрал, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хороо 2020 оны 12 дугаар сарын 16-ний өдрийн хуралдаанаар хилцлээ. Байнгын хорооны хуралдаанд хуулийн төслийг улсын хурлын гишүүн эн хамглан танилцуулж байнгын хорооны гишүүд төсөлтэй холбоотой асуулт асууж хариулт авсан болно. Хуулийн төслийг хилцэх явцад улсын хурлын гишүүн дамдын юм олон улсын туршлагаас үзэхэд энэ хуультай ижил утгатай хууль боловсролын салбарт байдаг гэсэн хүчин төгөлдөр үйлчлж байгаа боловсролын тухай хуульд хуулийн төсөл тусгасан агуулгатай ижил зүйл заалт байдаг гэсэн багшийн ачааллыг бууруулж олон улсын жишиг төрхөөс үндэсний боловсролын тогтолцоо хөтөлбөрийг боловсруулж хэрэгжүүлэх талаар улсын хурлын гишүүн ган хуйг уг хуулийг хэрэгжүүлэх арга зам агуулгах талаас нь хэрхэн зохицуулах талаар улсын хурлын гишүүн жаргалмаа зөв хүн бий болгох хүний хөгжил хүн хүнээ хайрлах хүнлэг сэтгэлтэй байх гэх мэт хүүхдийн төлөвшөлт анхаарах ёстой чухал зүйлүүд нь боловсролын багц хуульд тусгагдсан эсэх талаар улсын хурлын гишүүн баярсайхан энэ хуулийн төслийг боловсролын багц хуулийн төсөлд тусгаж тусад нь бүлэг зүйл заалт нэмж оруулах саналтай байгаа талаар улсын хурлын гишүүн Баатар Үлэг хуулийн төсөл тусгагдсан заалтууд боловсролын салбарт мөрдөгдөж байгаа иргэний ёс зүйн хичээлийн хөтөлбөрт бүгд багтсан байдаг ба эдгээр хөтөлбөртэй ижил агуулгатай сэдвүүдийг бие даасан хууль болгохыг дэмжихгүй байгаа талаар тус тус саналаа иллээ. Хүмүнлэг боловсролыг дэмжих тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хилцхийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 71.4% дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцэх нь зөвтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хүмүнлэг боловсролыг дэмжих тухай хуулийн төслийг хилцэх талаарх боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Зөв одоо хууль санаачлагчийн хилтгэл болон байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдсон асуулт асуух улсын хурлын гишүүдийг